Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 3-р сарын 28-ны өдөр Улсын хуралд өргөн мэдүүлсэн ойн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэх асуудлыг байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо 2022 оны 4-р сарын 6-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Төсөл санаачлагч нь Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлагаар зохион байгуулагдаж байгаа тэр бүм мод үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлэхэд ой асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагын үйл ажиллагааны эрх зүй орчныг бүрдүүлэх, ойг хамгаалах, ашиглах, нөхөн сэргээх, үржүүлэх талаар хууль тогтоомжийг сайжруулах, төр хувийн хэвшлийн уялдаа холбоог хангах, иргэн хуулийн этгээдийн ойн үйл ажиллагаа эрхлэх боломжийг нэмэгдүүлэх, урамшуулах, ой аж ахуй бүсчлэн хөгжүүлэх, модлог ургамлын үржлийн материал бэлтгэх, сайн чанарын үрээр ой үрийн нөөц сан бүрдүүлэх, орчин үеийн техник технологиг нэвтрүүлэх, төсөв санхүү хандивын хөрөнгийг төвлөрүүлэх, зарцуулахтай холбоотой эрх зүйн зохицуулалтыг тодорхой болгох зорилгоор ойн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг босруулжээ. Байнгын хорооны хуралдааны үеэр Улсын хурлын гишүүн Жэ Батэрдэн ойг хамгаалах, ашиглах, нөхөн сэргээхэд ой асуудал хариуцсан орон нутгийн байгууллагууд нөхөрлөл хоршоо хэрхэн ажиллаж байгаа, ойн цэвэрлэгээнээс гарах модыг эргэж ашиглах боломж байгаа талаар Улсын хурлын гишүүн Туван шинээр байгуулагд гоён газрын бүтэц зохион байгуулалтын талаар ойг ашиглах, нөхөн сэргээх, эдийн засгийн эргэлтэнд оруулахад хөрөнгө санхүүгийн асуудлыг хэрхэн шийдвэрлэх, хүний нөөц мэрэгчлэлтэй болсон хүчнийг бэлтгэх талаар Улсын хурлын гишүүн Цэрэн Пунцаг тэр бүм мод тарих арга хэмжээний хөтөлбөртэй холбоотойгоор иргэн аж ахуйн нэгжийг урамшуулахад ямар арга хэмжээ авах, хортон шавьжтай тэмцэх тооцоо судалгааны талаар Улсын хурлын гишүүн Саран Чимэг байгаль орчин аялал жуулчлалын сайдын төсөвт ойн газар байгуулагдах санхүүжилтийн талаар ойн сангийн талбайг нэмэгдүүлэх талаар хуулийн төсөлд хангалттай тусагдсан эсэх иргэн аж ахуйн нэгжийг урамшуулах арга хэмжээний талаар Улсын хурлын гишүүн Инх Төвшин Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуультай хэрхэн нийцүүлсэн талаар мод үржүүлгийн тарьц суулгацын нөөц услахааны асуудлаар Улсын хурлын гишүүн Өнөр Болор тэр бүм мод тарих үндэсний хөдөлгөөн газар тариалангийн нэгдсэн бодлоготой хэрхэн уялдсан талаар Улсын хурлын гишүүн Цогт Гэрэл тэр бүм мод тарихад эдийн засгийн үр өгөөжийн талаар Улсын хурлын гишүүн Гамболд хуулийн төсөл тусгагдсан ойн газрын бүтэц зохион байгуулалт хэрэгжүүлэх арга хэмжээ хангалтгүй тул хуулийн төслийг буцаах бүсийн ой аж ахуйг байгуулах талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанаар ойн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Болор Чулуун хуулийн төслийг чуулганы хуралдаанаараа хэлцүүлэхтэй холбогдуулан байнгын хорооны тогтоолоор ажлын хэсэг байгуулж ажиллах мод тарих арга хэмжээний хүрээнд урамшууллын тогтолцоог тодорхой болгох, тарьсан модоо хаягжуулан арчилж хамгаалах Улсын хурлын гишүүн Бачааргал бүсийн ой менежментийн асуудлыг ой менежментийн төлөвлөгөө тодорхой тусгах, ойн газрын бүтэц орон тооны асуудал Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуультай нийцээгүй мод үржүүлэг тарьц суулгацын ажлыг хувийн хэвшлэлээр мэрэгжлийн удирдлагыг агентлаг хариуцах, мод тарих байршил орчин нөхцөлийг тодорхой болгох, иргэдийн амжиргааг сайжруулахад жимсний модыг түлхүү тариалах, эдийн засгийн эргэлтэнд оруулах, ажлын байр бий болгох, ой моддыг нөхөн сэргээхтэй холбогдуулан мод бэлтгэлийн ажлыг дараа жилийн мод бэлтгэх ажилтаа уялдуулах, Улсын хурлын гишүүн Жэ Батэрдэн төрийн байгууллагыг өргөжүүлэхээс илүү мэрэгжлийн болсон хүчин бэлтгэхэд анхаарах, менежментийн төлөвлөгөөг сайжруулах, аймаг орон нутгийн иргэд ой нөхрөлтэй хамтарч ажиллах, ойг ашиглах, хамгаалах, нөхөн сэргээхэд ялангуяа хуш модоо хамгаалахад түлхүү анхаарах, Улсын хурлын гишүүн Бэйсэн мод тарихад усчлалтын асуудалд анхаарах, хуулийн төсөлд тусгагдсан бүсийн ой аж ахуйг байгуулах гэсэн зохицуултыг анхаарах, Улсын хурлын гишүүн Мөнхцэцэг хуулийн төслийн зүйл заалтанд анхаарч ажиллах, бүсийн аж ахуй байгуулах асуудалд анхаарах, ойн газар нь усны газартай хамтарч ажиллах талаар бодлогын асуудлыг хуулийн төсөлд тусгах, Улсын хурлын гишүүн Саран Чимэг хуулийн төсөлд тусгагдсан ойн сан, ойн талбайг нэмэгдүүлэхэд эрдэмтэн судлаачдын эдийн засгийн тооцоолол судалгааг шинжлэх ухааны үндсэлтэд гаргах, хортон шавьжтай тэмцэхэд орчин үеийн техник технологиг нэвтрүүлэх нь зүйтэй гэсэн сануудыг хэлсэн болно.
Ойн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг төслийн үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ ойн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг талаарх байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Ажлын гисийн гишүүдийг танилцуулъя. Байгаль орчин аялал жуулчлалын сайд